Та бүхэндээ дараагийн мэдээг хүргэе. Жил болгон Орхон аймгийн онцгой байдлын газар, байгаль орчин ажил үйлчлэлийн газар, мэрэгжлийн хэлтийн газар болон Баян өндөр сум, Жарлан сумын засаг даргын тамгын газраас хамтран он хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэх зорилгоор сургалт сурталчилгаа, он аж ахуйн арга хэмжээг эргүүл шалгалт гэсэн 3 чиглэлт ажлын төлөвлөгөөг боловсруулан ажилладаг. Энэ жилийн он хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэх ажлыг 3 зорилтын хүрээнд 21 арга хэмжээ хэрэгжүүлэх ажээ. 2018 оны зам бороо ихтэй байсан учраас ой хээрийн төмөр гараагүй. Харин өвлийн улиралд буюу 10-11-р сард хуурайшилттай салхи ихтэй байсны улмаас хотын ногоон байгууламж дэх өндөр өв сургууль тодорхой хэмжээгээр шатсныг газар дээр нь арга хэмжээ авчээ. Энэ жилийн хувьд ой хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэх ажил 3-р сараас эхлэх юм а. За өнгөрсөн 2018 онд ой хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэх тэмцэх зорилгоор аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол гарч түүний хэрэгжилтийг бол онцгой байдлын газар, байгаль орчны мэрэгжлийн албаны хоёр сумын засаг даргын тамгын газар бол хамтран хэрэгжүүлж төлөвлөгөөнийхөө биелэлтийг аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчтэй хэлэлцүүлээд ингээд үнэлгээ авсан. За энэ үнэлгээгээр бол ой хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэх тэмцэх чиглэлээр бол төлөвлөгөөгөө хангалттай сайн биелүүлсэн гэсэн одоо ийм байдлаар үнэлэгдлээ. За 2019 онд бол байгаль орчныг ой хээрийн төмрөөс хамгаалах зорилгоор төлөвлөгөөгөөс батлууллаа. За энэ төлөвлөгөө маань энэ онд 22 зүйлийн арга хэмжээ ажил зохион байгуулахаар ингэж бид ажиллаж байна. За нэгдүгээрт нь бол энэ он сан бүхий газар одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд үзлэг хийх. Төмөр гарсан үед болон төмөрийн одоо аюултай нөхцөл байдал ажиллах бэлэн байдал, баг зэвсгэлэмжийн нөөц хэрэгсэл тэр орчин тойрондоо одоо ард иргэдтэй ухуулах сурталчилгаа сургалт зохион байгуулдаг эсэх зэрэг байгалийн нөхөн сэргийлтийг хийдэг зэрэг одоо ийм үйл ажиллагаанууд юм бол үйлчлэх шалгалтыг зохион байгуулна. Хоёрдугаарт нь бол сургалт сурчлагын талаар бол үйл ажиллагаагаа чиглүүлж ажиллана. Олон нийтэд ой хээрийн төмрийн одоо хор холбогдол, түүнээс хэрхэн яаж урьдчилан сэргийлэх вэ, хуурайшлтын үед ямар арга хэмжээ авах вэ гэсэн. Гуравт нь бол байгаль хамгаалах, ойн одоо нөхөн үржихийн талаарх ийм одоо үйл ажиллагааг сум дундын ойн ангид одоо хамт зохион байгуулах одоо ийм гол 3 чиглэлээр бол ой хээрийн төмрөөс урьдчилан сэргийлэх тэмцэх ажлыг бол зохион байгуулахаар ингэж төлөвлөж төлөвлөгөөг бол батлуулаад ингээд үйл ажиллагаа маань 3 сарын 15-наас чигтээд явна. Цаг агаараа урдсан мэдээгээр энэ хавар салхи ихтэй хуурах хавар болж магадгүй байгаачаа. Мөн Оросын холбооны улсын зарим мужидад цас багтаа хуурах хавар болж байгаагаас улбалан 6 голомтод ой хээрийн төмөр гарсан байна. Тиймээс аймгийн онцгой байдлын газраас малчин, тариаланчид болон иргэдийг сонос хэрэмжтэй байхыг анхаарууллаа.